Hello. Би онгоцны бодолтой. Автобусаар ирчээд онгоцоор буцчих. Одоо харин одоо өөрөөр 6 алж гин намайг манлаа хөргөж өгсөн бит хоёрын байгаа газрын бит хоёр нэг юм амар хөөрхөн гэр бүл дээр байгаа байхгүй юу, ээж авах хүүхэд. Тэгээд аав намайг хөргөж өгсөн. Иймэрхүү. Та миний энэ подолкийг мэдэх үлээ. Айр инээдтэй. Only бабушка can judge me гэчихсэн. Тэг нэг бабушканд суусан зурагтай өөр хөөрхөн. Би тэгээд онгоцондоо авахгүй терминал дээр буучаад алхах чинь. Түүхий агар одоо ингээд бүлтээд ахрын амьдрал одоо ганцаараа агар одоо өөрийгөө л бодно. Агрыг хамт бодолцох хүн байхгүй болсон. Одоо би өөрийгөө бодохгүй бол бас арай даварч байна. Тий? Хэдэн ч сар яаж ч сугаалж яаж ч жаргаад байгаа юм тий. Одоо сууж өгтлээ хичээлээ хийнэ. Одоо айгүй том хэдэн шалгалтайгаа. Тэд нэр ингээд пас пам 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 гэл тэгээд орчихлоо. Ямар ч check-in-гүй явж байгаа, check-in baggage-гүй явж байгаа. Ганцхан энэ жижигхэн чемодаантайгаа. Тэгэхээр онлайнаар би check-in хийсэн. Тэгээд энийг нөгөө baggage drop-аа хийхгүйгээр шууд ороод ирчих болохоор айгүй их цаг хэмнэж авах шиг байна бас. Иймэрхүү лайнуудыг харахаар жоохон дургу үрдэг болчих. Тэгэхээр гоё нөө. За одоо хайрж амьдралаа. Бодъё юм аа. Надад агар ийм хөөрхөн snack болж авсан. Энэ дотор нь усан үзэм тэгээд peach байгаа. Нектарин аваа. За би юунд вагонд вагон чавтай. А Берлин дотор байдаг нөгөө нэг хурдан S-Bahn шиг юмд ороод ирсэн байна. Хот хоорондын юу гэх юм уу? Би нөө Луврт Луврт байхдаа нүдэ амар саад болгоцсон ч нөө саанд байгаа л байна. За би тэгээд нүрээ арилгах гэж хагаад болцсон. Яагаад тэгэхээр би арай нэг мэг гээд арилгах гэжээс аахгүй юу? Тэгээд тэртээ тэргүй би 3-аас гарах хэвтэйсэн бол 3:30-аас гарах хэвтэйсэн болохоор за одоо арилгаал 2 цагийн дараа ахиж будаал гэснээр тэгээд болцсон. Тийм тэгээд одоо Берлин байна. Би сая манаас ийм сандвич авсан. Ревэгээс. Яа, нэг сандвич хүрхээ нэг хэдээр авсан чи ямар сайхан юм бэ? Насаа би 80 центр аваад энийг би 80 хэдэн цент лээ. Энийг би 1.60-аар авсан. Тэгвэл дандаа нэг үнэтэй үцээр аваад тэгээд мөнгө хэрнэхээр мэдрэмжийн алдаад байна. Ёстой болох. Hello, өглөөний мэнд. Би ажилдаа ирж байна. Сансан байт энэ хэсгийг. Одоо ингээ ажиллаад, сураад, эрүүл хооллоо, дасгал хийгээд, ингийн амьдралд орохгүй бол бас арайчтай. Тэгээд өнөөдөр миний outfit савхан куртаг, савхан жакет, leather jacket, зүгээр подолк, шар өмөд, тэгээд пүүз. Энэ пүүзийг би нэр анимад өгдөг л гэдэг өвсөөлөдөг. Уучлаарай анима. Гэхдээ амнаа наа өгнө заяа. Тийм. Нэг иймэрхүү одоо ажил дээр очиод өнөөдөр би амар их ажиллана. Одоо 12 болж байна л да. 12 дөнгөж өнгөрч байна. Гэхдээ би нэгээс эхлээд тэгээд юу орой 22 хүртэл ажиллана. 10 хүртэл. Чаднаа. Амжилт. Hello. За юу бацгаана. Өнөөдөр 9 сарын гэсэн чинь 0 болцсон шүү дээ. 9 сарын 16 болчих. Би төрсөн өдөр. За ийм байна найзуудаа. Өнөөдөр миний төрсөн өдөр одоо 12 цаг болж байгаа ч гэсэн албан ёсоор миний төрсөн өдөр болсон байна. Аа, happy birthday. За тэр яах вэ? Өнөөдөр би гадуур өнөөдөр ч явахтай маргааш би юу яана? Амар их юм хийх юмтай, хийх ёстой. Тэгээ тэрний дараа орой тийшээ нам намайг нэг хоолнд өрсөн, тэрэнд нь явна. Тэгээд тэрэнд явахын тулд би зүгээр юм өдөр тутмын тэгтээ гоё юм өмсмөр байгаа хгүй юу? Би тэрийг одоо олчоод унтахгүй болвол би маргааш өглөө амар эрт босоод явах хэвээр. А тэгээд түүнээс гадна би дөнгөж сая хичээлээ хийж агаад байлсан. Тийм учраас миний толгойд жоохон ажиллаж байгаа дээрээ байж байгаа. А жоохон нуршаад байвал тэр нь учир нь тэр. За, миний эхний outfit заа юу. Би та нарт харуулъя. Зара. За, энэ outfit маргааш тэгээ жоохон бороотой заа. Тэгээ жоохон сэрүүхэн. Тэгээ тайлахаараа ингээд жоохон нинжа шиг болох магадaltaй. За, энэ outfit-ний надад гутал нь таалагдаад, энэ гутлыг өмсмөр санагдаад, тэгээд энэ гутлыг өмсөхийн тулд би ингээд skinny jeans өмссөн байгаа. Ингээ эхнийх энэний дээр эсвэл савхан өмсөж байна. Гэхдээ би савхан өмсөх мэдэхгүй. Ярс нэг юм би тураагүй байгаа мэдж байгаа шиг намайг бити шоолж уурлаарай заяа. Миний төрсөдөр өнөөдөр тэгсэн ч гэсэн. За, энэ ер нь та нарыг ер нь заавал ингэж өөрийнх нь байгаагаа л харуулах шусгүй үстэй. Та нар би зүгээр юуны ард, камерны ард юу болж байгааг харуулъя. За, гутлын хувьд надад сонголтууд биш үү? Энэ дөрвөн гутал байна. Миний одоо өмсөж байгаа гутал надад энэ яагаад таалагдж байгаа вэ гэхээр амар гоё харагддаг байхгүй юу? Тэгээд амар хатуу юм лаг гутлахгүй юу? Тэгээ би нэг амар ховор өмсдөг болохоор нэг өмсмөр санагдаад. За, энэ хоёр дахь нь болохоор одоо шүн болж байгаа болохоор амар гэрэл модоогоо шуучлаа. Хоёр дахь боломж болохоор энэ нэг юм cowboy boot шиг, гэхдээ тийм биш. Chloe-гийн нэг юм гутал байна. Дараагийнх нь Jordan. Jordan ямар ч өнгөсөн болно. Энэ ч байсан болно, улаан ч байсан болно. Jordan-ыг болохоор мэдэхгүй, одоохоноо мэдэхгүй. Энэ болохоор миний тэр юу ч хэвтэй таам юм. Энэ миний юу ахгүй юу? Төрөөтэй гутлахгүй юу? Тэгээд энийг ээж намайг амар баг өмсдөг гэдэг. Тэгэхээр энийг нэг удаа өмсөж болно. Гэтэ энэ төрөөтэй гутлыг өмсвөл дээр нь би палаж өмсмөр байна. Гэхдээ ямар палаж өмсөхийг мэдэхгүй. Тэгсэн ч бороотой 18 градус, энэ над юу хэвтэй байгаа. Миний тоо юу тасгал хийсэн юм шүү дээ. Уучлаарай. За, тэгэхээр дээрээ болохоор бороотой гэхээр нэг бол саяны энэ джинсэн якет өмсөж болно. Энэ нөгөө нэг миний Zara-гаас авдаг джинсэн як. Эсвэл миний энэ цувыг өмсөж болно. Эсвэл савхин күртэг өмсөж болно. Ингээд боломжууд. Алло, хүй биш гал хаагаагүй. Төрсөдөр мэндамина. За, өглөөний мэнд. Би нөгөө өчигдөр үзүүлсэн юмнуудынхаа нэгийг өмссөн. Энэ Actimel. За, миний өнөөдрийн outfit нь шүү дээ. Нөгөө өчигдрийн outfit. Гэхдээ би бүс нэмсэн. Гарнуудтай бөгжнүүд нэмсэн. Энд алт мөнгө. Энд алт мөнгө. Та харж байгаа бол өнөөдөр би алт мөнгөний ингээд цуглуулга зүүж байгаа. Тэгээд эмгэний алт мөнгөтэй, эндээ мөнгөтэй. Эндээс алт мөнгөтэй. Гэхдээ энэ юм алт унждаг юмтай. Зүйлт нь амар сонин, бүгд ингээд алт мөнгөний одоо энэ хараа хитрхи их нартай байгаад байгаа. Алт мөнгөний юм хослол байгаа. Энэ мөнгө, энэ алт, энэ мөнгө гэсэн мөртлөөс энэ алт, энэ мөнгө, энэ алт. Энэ юу лээ? Энийг тайлч. Жохон замраагүй харагдаад. Тэртээ тэргүй замраагүй юм дээр. За. За, гаран дээр хоёр мөнгө. Энэ дээр уул нь алттайгаа хамт байх хэрэгтэй. Гэхдээ би гарандаа алчуур зүтсэн өнөөдөр. Улаан бүстэй болохоор улаан алчуураа би зүтсэн. За, тэгээд зүгээр саарал энгийн цүн. Би цүн амар их юмтай. За, өнөөдөр яана гэж. Одоо би Алексын найзын очиод хамт хичээлээ хийн, бид хоёр нөө шалгалтандаа бэлтэнэ. Тэгж жагаад өдөр тийшээ би нэг хүүхдэд очиж хичээл заана. Тэгээд орой намнаатай уулзсан гэж хэлсэн байгаа. Нэг иймэрхүү. Өглөө би жоохон эртхэн шиг босоод нүрэ будцсан. Нүрэ би энэ удаад жоохон юм нөгөө нэг blush ихтэй хийсэн, улаан хацрын улаан ихтэй. Тэгтээ энэ учир нь шүү дээ. Энэ улаан ч амар хурдан арилждаг. Тэгээ жоохон ахиух улаан хийчих юм бол энэ чи угаасаа арилжина гэж би бодоод тэгээ хийцэн байгаа. Гэснээс би нэг уруул өнгөлөгч аваа явд юм уу? Худлаач байсан, үнэн ч байсан те. Hello, hello. За, би Алексийнхаас гараа авч байна. Бацаан дээр очиж хичээл заах авч байна. За, Алексийн очиод нэлээд сайн хичээлээ хийгээд өглөөний цай хамт уучаад тэгээд явж байна. Би ер нь 20 хэд хоног өдөр болох Алекс дээр очино. Тэгээ хамгийн гол нь манай гэрт нөгөө нэг хичээл хийх зай байхгүй. Тэднийд амар том зай байгаа зү. Тэгэхээр тэр том зайг нь ашиглаад бид хоёр хамт хичээлээ хийдэг байхгүй юу. Тэгээд нэг шалгалт нь амар том, амар хэцүү шалгалт болохоор тэгэл шүдэ зуугаад бид хоёр хийнэ гэж бодож байгаа. Болно, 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 болно. Жоохон яарч байна би. Нөгөө рүүгээ амжих ч юм уу, үгүй ч юм уу гэж бодоод. Миний үснийг бурчхаар гараад байна уу? Сая би үсээ жоохон бооцсон явж исэн чинь юу хэлбэрийн жоохон алдагдуулчих шиг боллоо. Гэхдээ зүгээр зүгээр гоё л шүү дээ. Хөөе, надад нэр сая хэдэн хүн төрсөн өдрийн мэнд хүргэсэн Instagram-аар. Тэгээ баярлалаа. Хайртай шүү. Би амар гоё өрөөгөө мэдэрсэн сая тэд нарыг аваад тэг ингээд миний төрсөн өдрийг мэдээд надад төрсөн өдрийн мэнд би ингээд зарласан л та. Гэхдээ зарласан ч гэсэн те ингээд төрсөн өдрийн мэнд гэх юм мессежтэнд амар ингээд гоё ягаа. Амар урамтай юм байлээ. Тэгээ ингээ хөөрхөн бичлэгүүдээ шин дандаа үздэг шүү, үздэг шүү гэхээр гоё. Би нөгөө бацааныхан гэрээс яваад явж гин, гараа явж гин. Одоо нам нь ойрхон намайг хүлээж байгаа гэсэн. Энээс автобусаар яваад тэгээд нам надад шууд очино. Хөө, миний үс ингээ шалчиж байгаа нэх гоё. Нэх гоё. Хөсгөр байгаад исэн чи бэдгүй. За, одоо нам на энэгээр ирж явах хэвээр. Оо, тэгсэн чи энэ хоосон. Гомын хажууд гэсэн чи би бас гом. Оо, тэр энэ. Hello. Өдрийн мэнд. Итгэх надад. Хичээлээ заасан уу? Хичээлээ заасан. Баярлалаа. Баярлалаа ачгаа. За, намнаа та юм газар ирсэн. Тажикийн Teestube гэдэг газар. Энэ амар их монголчууд ажилладаг. Миний мэдхээр. Хүй, надад өгсөн бэлгийг. Мэдээ гартен гэнэ үү? Очихоо. Оо, ямар Хаан цавсан уу? Алаа юм уу? Хаан цавсан уу? Oversize. Баярлалаа. Оо, яасан гоё. Ингээд дээгүүрээ ингээд нөмөрдөг цагаан цам цайгаал явуулсахгүй юу? Uniqlo нэг байгуулсан. Энэ хоол энэ жоохон ингээд гэрэлтэй юм шиг мөртлөөсөө жоохон харагдсан байна. За, энэ болохоор солянка байна. Энэ солянка байна. Хоол борц. Биш. За, энэ тэгээд пельмени байна. Тэр цаана плов. Тагалаарай. Нэрээ уухан. Энэ ice tea мэд ананас тэ нөгөөх нь юу лээ? Apple. Apple тай. Ямар юм бэ лавн? Гоё юм. Баншил Монгол баншил юм байна тий. Монгол будаа тоглосон. Хүш ямар санаа зовмоор юм бэ? Сая бид хоёр амар их идэж уугаад тий. Тэр хүүтэн юу мууг юм. Тэг юу юу ice tea ice tea тий. Хүүтэн мөстэй ice tea ice tea, cherry тэй ice tea ууж муугаад тэгсэн чинь дараа нь бид хоёроос хоёр хоолныхоо л мөнгийг авсан. Тэгээ би жоох нөгөө нэг бид нар 50 номын vlog онд орж исэн байхгүй юу? Та нар санаж байгаа ингээ явж байгаад хайлт уулзаад нэг vlog онд орж исэн. Тэр охин сая ажиллаж таарад тэгээд бид хоёрт бэлэг өгсөн. Төрсөн өдрийн мэнд гээд тийм юм өгсөн. Одоо яг хоёлаа. Дуртай те. Энийг хогийн савныхаа хажууд уут тавьчих уу? Яага болт. Намны vlog явж байна хажууд. Төрсөн өдөр болсон. Миний төрсөн өдөр болсон. Юм идсэн. Гоё Монгол. Хөөе би дөнгөж гэртээ орж ирж байна л да. Тэгсэн чинь энэ хараа. Зараа миний өрөөнд ийм гоё цэцэг тавьчих. Вау. Хөөе би цэцэг хүнээс хизээ явж ийн гэж хэдэн жилийн дараа авч ийн гэж. Төрсөн өдрийн мэнд гинэ. За би уншиж өгье заяа. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Насаараа гоё биетэй цоглог амьдраарай. Энержи идрэнгээ багасгаад гол нь эрүүл байгаарай гинэ. Хөрөгчин торт байгаа. Хүлээж дийлсэнгүй гинэ. Оо. Ясан гоё. Энэ бэлэг байна. Бүгд бэлэг нэх үү. Энэ ямар гоё цэцэг ээ. Энэ цэцгийг хараа. Вау. За. Бэлэг нэ. Boost serum гинэ lash sensation. Энэ нөгөө нэг юу сормуус сормуусан дээрээ түрхэхээр сормуусны ургалтыг сайжруулдаг serum гинэ. Тэгээ бас хөмсөг гэдэг бахаа да. 4-7 хоногийн дотор л амар гоё сормуус даалдаг гэжсэн байна. Үу би амар гоё сормуус даалнаа. Баярлаа. Ямар гоё вэ? Бүгдээрээ яна нэг амар таргалах гэж байгаа юм шиг. Хөрч нь ямар тавартай харах уу? Одоо яг унтж байгаа. Энэ нөө үүрээр явна. Тэг үүрээр явахдаа аа энэ тарантара ямар хин юм Бенджамин Блум гинэ. Энэ дотор байгаа юм бол оо энэ чи ийм заан тавь штэ. Заан дээр нь тавьдаг. Уу яана уушлаарай. Аа заан тоглоом юм шиг байна. Яс хөөрхөн энийг маргааш өглөө идэнэ найзуудаа. Энийг одоо идэж эсвэл одоо хэнийг золоос ирэх юм бол хамт иднэ. Манай золоо нөгөө нэг маргааш ниснэ. Тэгээд юу бэлэг явчаад тэгэхээр ярина. Яна. Унтчаад амар чанга харагдах шиг байна. Амар үүрээр нисэх болохоор тэгээд гэрээсээ эрт гарна гэд амар эрт унтцсан. 2 цагаас илүү 3 цагаас ниснэ гэсэн. Ямар хөөрх юм бэ? Джинсэн яг нь штэ. Энэ нөгөө амар юм доо сул болохоор дороос амар их ингэж салхи орж ирээд аарад идэм бэлээ. Тэгэхээр би ингээд давхарлаад өмссөн. Амар том. Би угаасаа амар oversize хүсээд байсан гэсэн чинь амар oversize өгсөн байна. Баярлалаа. Надад өнөөдөр зөндөө төрсөн өдрийн мэнд хүргэсэн хүргэсэн бүхэд баярлалаа. Би нэрээр хараа алчуур юу бугуувч болгох зүг явж байгаа. Миний алчуур юу нэх байгалих. Тэгээд энэ гарны хоёр бугуувч бас байгалих. Миний бөгөөчнүүд Curio-гийнх. Hello. За, миний төрс өдрийн маргааш би аль биесээр 24 настай болсон. Яа, 24 нас. За, 24 гэснээс би гарах гэж байна. Өмсөн юм үзүүлэх гэсэн. Аа. Би амар өмсөх юм. Өмсөн юм үзүүлэх дуртай маа, яах вэ? Өмчтэй уулын дээрээ би даа юм мактайс ахгүй, мак ч гэжтэй. Crop top-тайс ахгүй юу. Тэгээ одоо дээрээ юм цамц өмсөж байна. Ой. Мангар юм уу? Ингээ авчвал. Тэг би доороо трапеза өмдтэй л доо. Энд чинь амар богино юм шүү дээ. Миний бодсон шиг биш юм байна. Тэс боллоо. Өөр юм өмслөө гэж арай. Би одоо доотлоо харуулна гэж арай. За, би хааж гэж байгаа гэхээр одоо гараад Алексэнд очиод хичээлээ хийн. Би доороо юм юу трапеза өмдтэй. Нүрэ жоо мангар бодсон уу? Уул нь нэг бодоогүй дээ. За, нэг иймэрхүү. За, би нэг амар үндсэн эмэг бөгөөж зүгээ тэг гарлаа. Энэ бидний хичээл хийж байгаа өөр аахгүй. Тэр цаана Алекс, Ник хоёр. Тэгээ манай jacket? Nee, habe schon eine. Nico, du bist so klein. Sieht man gar nicht. So schwarz.